За сайн байцгаана уу? Нийт харилцагчтай мэнд хүргэе. За жилийн 7 дахь 7 хоногийн маркет watch-ыг видеог эхлүүлье. За өнгөрсөн 7 хоног бол нэлийн галзуу 7 хоног байлаа. Зах зээл бол нэлийн volatile өндөртэй, савлхан өндөртэй, уналттай өсөлттэй 7 хоног болж өнгөрөх шиг боллоо. За долларын индексээс авч үзэх юм бол үндсэндээ өнгөрсөн 7 хоногт өсөө гараад ирсэн. За маш олон бүтээгдэхүүн унсан шалтгаанууд ус долларын индекс дээр тулгуурлаж авч үзээд байгаа. Долларын индекс хэдийгээр тэрний өмнөх 7 хоногудаар өсөлттэй уналттай байсан боловч эсрэгээрээ за энэ нэг ойролцоогоор 2025 оны 4 сараас хойшоо нэлийн өөрийн үнцний олсон value бүс тэр арилжаалагдаад байгаа долларын индексийн хувьд бол за тэгээд тэр бүсээсээ доошоо сэтлээд тэр чигтээ доошоо унах магадлал байсан боловч харин эсрэгээрээ өсөд гараад ирсэн. За тэгээд яг энэ бүс рүүгээ буцаад эргэж орж ирсэн иймэрхүү төр зураг бол анзаарэгдэж байна. Хамгийн өндөр волюмтай арилжаалагдаж байгаа энэ бүсүүд рүүгээ бол эргээд өсөд гараад ирлээ гэсэн үг. За тэгэхээр магадгүй долларын индекс за энэ техник шинжилгээний агшлаар хаж үзэх юм бол магадгүй хэрвээ долларын индекс эх 7 хоногудаар бага зэргийн уналт үзүүлээд эргээд өсөөд за ерөнхийдөө бол яг энэ бүсийнхээ хооронд эх 7 хоногийн хөдөлгөөнүүд гарах болов гэж тамга гарч байгаа. За эхлээд бага зэргийн уналт за энэ өсөлтийн дундах тодорхой хэмжээний pullback хөдөлгөөн буюу одоо юу гэж ярьдаг те retrace гэж ярьдаг те. За тийм хөдөлгөөн орж ирээд эргээд үргэлжлүүлээд өсөх болов гэсэн таамаг бол байна. За хэрвээ унаж орж ирэх юм бол магадгүй энэ бүсийн хамгийн өндөр арилжаалагж байгаа волюмтай бүсийн доотлын шалны хэсэг дээр эргэж энэ хавьяасаа буцаад эргээд өсөх болов гэсэн таамаг байгаад байна. За мэдээж энэ шууд чигээр бас өсөд явах боломжтой. Тэгвэл долларын индекс дээр үнэхээр арилжаа хийдэг хүмүүс байх юм бол бага зэргийн өсөлтнөөс уналтаас эргэж өсөлт харуул арай илүү зүгээр юм болов гэж харагдаж байна. Мэдээж өсөө гараа явчих юм бол одоо тэгээд арай өөр арилжааны төлөвлөгөө арилжааны сетапыг хүлээж орох үедээ гэж харагдаад байна. За энэ арай жижиг цаг дээр харах юм бол энэ нэг бүсийг дээшээгээ сэтлээд энийхээ дээр гараад арилжаалагдаж байгаа магадгүй ийшээгээ бага зэргийн retrace те энэ бүсүүд рүү аваад буцаагаад ийм өсөлтийн хөдөлгөөн гарах болов уу гэсэн таамаг гарч ийнэ гэсэн үг. За долларын индекс дээр ярьж байгаа шууд алт руу ороод явчихдаг байлаа. За алтыг ярьж эхлэхээс өмнө би та хэдтэй нэг мэдээлэл өргөчье. За Nama Traders-ийн School платформ маань өөрөө одоо үнд төлбөрөг болсон байгаа шүү. За ерөнхийдөө community хэсэг болон classroom хэсэг маань үнд төлбөрөг болсон байгаа гэсэн үг. 7 хоногт ямарч нэгээс 2 удаа market watch-ийн хэсэгтэр лайваар та бүхэндээ уулзаж ярилцаад зах зээлийнхаа market watch болон арилжааны төлөвлөгөөнүүдийг хуваалцаад за түүний дараагаар үнэхээр энэ зах зээл дээр суралцж байгаа залуучууд асуух зүйлүүд байх юм бол чөлөөтэй асуултууд асуугаад зөвлөгөө авч болохоор байгаа шүү. За тэгээд ийшээгээ орж ирээд бас яг энэ classroom байсан барьшигдсан байгаа маш олон сурах унших материалууд одоо барьшуулагдсан байгаа болохоор та хэд орж ирэх юм бол эдгээр материалуудыг уншаад суралцаад явж болно гэсэн үг. За ерөнхийдөө энэ линкийг бол доогоор тавьчихна. Та хэд тэгээд линк руу шууд дараад ороод ирэх юм бол за би хараалаа. Шууд join дараад за өөрөөс чинь 3 асуулт асууна. Арилжаа яг хийж байгаа юу те? Ямар төрлийн арилжаа хийдیں۔ За тэгээд яг ямар ч шалтгаантай болоод яг энэ зах зээл дээр бас болж өгөхгүй байгаа гэдэг зүйлээ товчхон одоо бичээд тэгээд join дараад шууд ороод ирнэ гэсэн үг шүү. За тэгээд ийм болсон байгаа. Тэгээд яваанда market watch маань энэ school дотроо лайваар явах учраас хэрвээ үнэхээр зөвлөгөө авах юм бол ийшээгээ join-д ороод ирээрэй. За үргэлжлүүлье. За галзуу алт те. Унлаа өслөө, уналтын дундаа өсөлт гаргалаа, уналт гаргалаа гэдэг шиг. За ерөнхийдөө daily chart-н дээр харах юм бол за энэ чинь нэг futures-ийн chart руу ороод ер нь тайлбарлаа явуул үн ханш мөлийн ойлгомжтой харагдаад байх шиг байсан да. За яг 2025 оны 10 сард all time high хийжсэн ханшиг энэ уналт маань өөрөө эргэж retest хийсэн ийм дүр зураглалаа саяныхаа одоо өнгөрсөн 2-7 хоног шахуу унсан уналт те. За энэ чинь юу лээ 1 сарын 29-ноос гэдэг чинь өнгөрсөн 7 хоногт юм байна да те. 5 дахь сахгуулаад унсан баг. Энэ ханшиг бол эргэж retest хийж орж ирчээд буцаад энэ чинь дэшээ өсч байгаа дүр зураглал анзаарагдаж байна. За энэ уналтыг бол маш олон байдлаар тайлбарлаад байгаа те. За нэлийн хүчтэй явсан трендээс бас одоо сангууд гэх юм уу том тоглогч нар энэ чинээс бас sell off хийж take profit taking хийсэн байх магадaltaй. Тэгээд маш их хэмжээний supply ордерууд орж ирсэн болохоор за мэдээж нэг geopolitical асуудлууд орж ирж байгаа. За дээрээс нь Trump холбооны нөөцийн төв банкныхаа одоо chairman буюу одоо ерөнхийлөгчийнх нь гэж ярих бах те. Ерөнхийлөгчөө одоо солих тийм санал гаргасан гэх мэтчлэн маш олон зүйлүүд. За тэгээд энэ нөгөө Ирантай холбогдолтой бас нэг юм geopolitical асуудлууд үүсгэж байгаа гэдэг зэргүүд гэх мэтчлэн олон зүйлүүд бол алтны өсөлт хонолтон дээр бол нэлээд нөлөөлж байгаа, нэлээд volatile байгаад байгаа учраас хэрвээ та одоо арилжааны брокерүүдээс ч гэсэн санал болгож явах байх. Зарим нэг брокерүүд бол одоо юу гэдгийг одоо нөгөө арилжааны contract size-ыг хүртэл жоохон багасгаж өгсөн байгаа нэг иймэрхүү зүйлүүд бол гарч ирсэн. За тэгээд за ямар ч саяны энэ өнгөрсөн онд хийжсэн хай ханшиг шалгаж орж ирлээ. Sorry. Ингэж орж ирчээд
За тэгээд тэрний дараа мөн адил ахиж хаа хийсэн ханш шиг бол тийм за баг нөгөөтхөөсөө эргэж өсчөөд энийгээ шалгаж исэн бүссээс одоо яг энэ жижиг баг цаг руу оруулаад харуулж харагдах бах. Энд чинээсээ бас буцаж өсөж явах явцад одоо энэ бүссээс бас одоо pullback хийж retest хийж тийшээгээ хөдөлгөөн бол үргэлжлэх шиг боллоо. За одоо хэдүүлээ. Одоо бид нар алтан дээр юу хүлээж болох вэ гэдгийг харъя. За энэ уналт маань за энийг ойлгож байгаа. Энэ уналт одоо өнгөрсөн 5 дахь онж орж ирсэн 4 дахь 5 дахь удаар онж орж ирсэн уналт маань өөрөө 7 хоногийнхоо эхэнд гаргаж ирсэн энэ өсөлтийн энэ хүчтэй уналтаас эргээд buy volume site нь дийлээд дэшегээ хэсэг явуулсан тийм үү. За тэгээд энэ дээр үлдсэн байх магадлалтай. За order block за магадгүй зарим нэг захиалгуудын чи үлдсэн байх магадлалтай гэж яригдах энэ order block гэдэг энэ бүс рүү эргэж retest хийгээд ахаад 5 дахь удаар энээсээ дэшегээ support дэмжлэгийн бүс аваад босч байгаа дүр зураг анзаараглаа. За тэгэхээр биднэрт одоогийн байдлаар алт бол энэ чи илүү одоо нөгөө demand зонтой буюу илүү одоо ойролцоогоор нөгөө 4600 орчмын ханшин дээр ирэх юм бол эрэлт байна гэхэд хямдхан байна гэж үзээд энэ чинээс одоо бай захиалгууд байж болох нэ. Энэ бол магадгүй ирээдүйд ямар нэгэн хугацаанд үүсэж болох шал үүсэж яхахыг үгүйсэхгүй маа. За одоо энэнийхээ волюмыг ингээд даваад хараад үзэх юм бол за энэ өсөлт маань хаанаас бас унаж орж ирснийг бас жоохон анзааръя тий. За яг ерөнхийдөө за арай жоохон жижиг цаг дээр оруулаад уналтан дунд явж байсан магадгүй ингэж л харагдах гэдэг юм л та. Хүчтэй өсөлт all time high ханш хийсний дараагаар энэ бүсээс бас нэг support авчаад тэгээд үргэлжилсэн хөдөлгөөн рүү орж исэн тийм үү. Тэгэхээр яг энэ чи support авч ханшийн одоо контакт хийгдчихсэн энэ шал таацын бүс тухайн үедээ энэ дээрээс шалж жагаад буцаад солигдоод support эргээд энийгээ доошоо сэтгэд доошоо хөдөлгөөн гарсан бол энэ зон руу ч үндсэндээ одоо нэг саяны өнгөрсөн 7 хоногийн эргээд өссөн өсөлт маань энэ рүүгээ бас тэмүүлж орж ирж байгаа харагдсан ийм дүр зураглал боллоо. За тэгээд одооний хамгийн яг энэ уналтан дунд үүсэж байгаа энэ магадгүй энэ үргэлжлээд цаашаага хажуугийн хөдөлгөөн рүү шилжих болов. За яагаад гэвэл нөгөө түрүүн яригдчихсэн энэ доор ямарсан нэг юм support авсан учраас энийг одоохондоо шал гэж үзэж болох уу гэж зүгээр таамаг зөвшөөрж байгаа гэсэн. Хэрвээ энэ хажуугийн хөдөлгөөн рүү шилжиж чадах юм бол за энийгээ сэтгэхгүй энэ хоёрыг дэшээ доошоо сэтгэлгүйгээр энэ дотроо ингээд харилцаалагдаад явах иймэрхүү дүр зураглалыг бол би лав хувьдаа хүлээж байна. За мэдээж болж магадгүй болохгүй ч магадгүй хэрвээ ийм хажуугийн хөдөлгөөнүүд гараад ирэх юм бол үндсэндээ миний харилцааны нөгөө бүтэц иймэрхүү бүсүүд дээр явагддаг учраас илүү тухтай одоо шийдвэр гаргалтуудыг гаргаад арилжаа хийгээд явхад илүү миний хувьд тухтай болох гэдэг гэсэн. За энд бас нэг ийм сонирхолтой бүс дээр ингээд ийшээгээ орж ирээд за энд илүү яг энэ бүсүүд дээр илүү нэг юм волюмтай байгааг анзаарч байгаа тийм. За яг энэ дээрээ дахиад volume profile дотор үзэх юм бол ерөнхийдөө энэтэй адилхан зураг гарч ирэх байх л та. За чигаад. За энэ доороосоо гэж шүүгэр. За доороосоо юм байна. За энэ дээшээгээ өсөхдөө ахаад одоо хэдүүлээ нэг жоохон наривчлаад нэгтгэхэд эх 7 хоногийн хөдөлгөөнүүдийг яаж хүлээх вэ гэдэг байдлаар нь харах гэдэг байгаа шүү дээ. За ийшээгээ энийг одоо үндсэндээ одоо энэ дээшээгээ цаашаа өслөө гэж бодлоо гэж бодъё л да. Хажуугийн хөдөлгөөн ч вэ энэс доошоо сэтгэлгүйгээр магадгүй тренд үргэлжлээд яваад өсгөх ч үгүйсгүй. Тэгэхээр магадгүй энэ хөдөлгөөн дээшээгээ энэ дээдлийн довыг эвтгэхээс өмнө ийшээгээ pullback байгаа юм бол энийг эвтгэхгүйгээр гэж үзэн тийм үү энэ доотлын яралыг. Тэгэхээр энэний наагур эргэх боломжтой энэ чи бас нэг 30 минутын дээр order block үлдсэн харагдаж байна. За тэгээд энэ хүчтэй волюмуудын яг доотлолт бас нэг ингээд волюм зузаарч ирсэн үе байгаа. Энэ чинээсээ хэрвээ захиалгадтай бол ийшээгээ бас орж ирчээд дахиад ийшээгээ хөдлөх боломжтой гэж харж байгаа. Тэгэхээр нөгөө алтыг илүү би бол эх 7 хоногт уналтаас эргэж дэшегээ buy order buy арилжааны төлөвлөгөө буюу саяны хөдөлгөөнүүдээс за нэгд өдрийн Аз Лондонгийн хөдөлгөөнүүдийг харж байгаад энэ бүс рүү унаж ирсэн тохиолдолд эхний ээлжинд гэдэг ийм төлөвлөгөө гарч болж байна. За үргэлжлээ шууд одоо нөгөө нэг өнгөрсөн 7 хоногт яригдчихсэн шиг галзуу нөгөө нэгд өдрийн дэшегээ гаптай нэгдэнгүүтээ за энэ чинээс баг зэрэг унж орж ирээд ахаад ингээд цаашаа өргөлүүлээд өсхийг бол бид нар тааж мэдчихгүй шүү дээ. Тийм боломж магадлал байгаа юу гэдэг гэж явж үзэх юм бол байгаа. За алтыг бол би эх 7 хоногудаар нэг тийм айхтар буцаж өсөөл галзуураад all time шинэ all time хан шин гэдэгт бол магадлалын хувьд бол баг зэрэг бага байхаа болов гэж бол харж байгаа. За ер нь уналтаас эргээд short liquidity-нуудыг энэ чинээс бас орж ирж исэн болохоор магадгүй энэ цаашаага урт хугацааны өсөлт рүү ч юм уу за богино одоо ч нэг алт маш богино хугацаанд хурдан өсч байгаа болохоор энийг урт хугацааны гэж хэлж болохгүй байх л та тийм ямар ч өсөлт үргэлжлээд энэ бүсийг ингээд дэшегээ сэтгэлээ гараад ирэх юм бол за 5400 гэдэг ханшнаас ямар нэгэн одоо шорт захиалгууд ч юм уу орж ирэх байх илүү шорт импакт энэчнээс price action энэчнээс гарч ирэх болов гэдэг зүгээр таамаг байгаа. За мэдээж тэрний дунд наан болоогүй тийм хурдан очичихгүй болов энэ бүсүүд дээр бас нэг жижиг юунууд хэрвээ энийг сэтэлчээ буцаа pullback авах бол магадгүй энэ бүсээс эргэж богино хугацааны одоо
шорт арилжаанууд нь орж ирээд ингээд үргэлжлэх чиг гэдэг юм уу. Хэрвээ энийг дээшээгээ энэ оройг дээшээ энэ бүсийг дээшээ эсэлэх юм бол гэдэг сценарио буюу нөхцөл байдлын талаар ярьж байгаа гэсэн үг шүү дээ. За тэгээд одооний яг энэ байгаа бүсийг анзаарах юм бол хамгийн өндөр арилжаалагдж байгаа яг бүсийнхээ яг дээхийн талд нь өнгөрсөн 5 дахь өдөр бол хаагдсан байна. Тэгэхээр хэдийгээр дээшээгээ гарсан ч гэсэн буцаад энэ бүс чинь эргүүлээд суппорт болох харин эсрэгээр энийг доошоо сэтлээд ороод ирэх юм бол энэ нь өөрөө буцаагаад доошоогоо энэ хөдөлгөөн рүү орох нэг иймэрхүү бүсүүд эх 7 хоногтор үүсээд явах юм болов уу гэж болох та харж байна. За юм амар тодорхойгүй волатайл өндөртөө байгаад байгаа учраас алтан дээр бол нэг тийм яарн нэгд өдөр арилжаа хийх гэхээс илүүтэйгээр нэгтгэхийн хөдөлгөөнүүдийг нэлээд сайн анзаарч байгаа. Энэ хоёрын хооронд ямархуу хугацаатай арилжаанууд орж ирэх нэ энэ чи юм бүтц үүсэхгүй юу гэдгийг анзаарж байгаад илүү шийдвэр гаргавал илүү тухтай болох гээд байна уу даа л гэж харагдаж байна да. Одоо тэгээд бусдаар айхтар одоо ирээдүйг тавч мэдэх гэж оролдоод явах үед үлээ. Тэгтээ тэргүй ерөнхий дунд mid swing талын таамаг техник шинжилгээ бол миний зүгээс нэг юм фуу гарах гэдэг байна гэсэн. За тэгээд нөгөө эх 7 хоногт болох юунуудыг мэдээллүүдийг бас анзаарах хэрэгтэй. Economic календар дээр нэг чухалчлах зүйл байгаа. За non-farm буюу одоо нөгөө зах зээлийн хамгийн өндөр одоо савлгаа үүсгдэг тий одоо шинээр ажлын бий байр болж байгаа энэ мэдээллийн мэдээлэл чинь уул нь сар болгоны эхний 5 дахь өдрийн эхний 7 хоногийн 5 дахь өдөр болдог байсан бол хэрвээ та хэд мэдсэн үгүй юу өнгөрсөн 7 хоногт бол Америкийн нэгдсэн улсын засгийн газар чинь бас нэг 4 хоногийн хугацаанд төсвөө баталж чадаагүй ус болоод хагас хэсэгчилсэн тийм шатдаун засгийн газрын зогсоолтонд байсан. За яг энэ үеэр non-farm-ийн мэдээ маань байсан боловч одоо энэ дата нь гарч ирэх байсан боловч тухайн үед энэ шатдаунтай холбоотойгоор энэ мэдээлэл гаргаж өгөх хүмүүс одоо ажиллах боломжгүй байсан гэх юм уу. Яг энэтэй холбоотойгоор энэ дата бол гараагүй тэгэхээр хойшилсан гэсэн үг. За яг оны өмнө 10-11 сард энэ нөхцөл байдал болсон шүү дээ. Бүхэл бүтэн 43 өдөр үргэлжилсэн энэ нөхцөл байдал болж ирсэн. Тэгэхээр саяны хувьд бол 4 өдрийн дотор бас шийдчихлээ гэдэг бол бас сайн дулаа. За тэгээд энэ мэдээлэл чинь харин энэ 7 хоногийн өнгөрсөн 5 дахь удаа гараагүй шүү дээ. Та анзаарсан бол. Тэгэхээр энэ 7 хоногийн 3 дахь өдөр орж ирж байгаа шүү. Юу энэ 3 дахь өдөр non-farm ингэж гардаг болцсон юм бол болцсон байх та гэж бодож байгаа бол тайлбар нь бол яг ийм байгаа шүү. За тэгээд нэг дахь өдөр бол хайцсангүй мэдээ байхгүй. Хоёр дахь өдөр бол яг энэ retail sales-тэй холбоотой мэдээ. За баг зэргийн зах зээл дээр бол яг одоо нэг эдийн засгийн үзүүлэлтэнд бол нөлөөлдөг мэдээ. За тэгээд 5 дахь өдөр харин CPI буюу инфляцийн түвшингийн мэдээ гарч ирэх юм байлээ шүү. Одоо өнгөрсөн 1 сарын инфляцийн түвшний мэдээ гэсэн үг. За тэгээд ерөнхийдөө 3 дахь 5 дахь өдрүүдийн мэдээнүүдийг нэлээд сайн анхаарах нь зүйтэй болчихж байгаа гэсэн үг. За тэгээд мөн адил одоо ойрд бол ерөөсөө яг юм мэдээлэлтэй холбоотой хөдөлгөөнүүд бас их байгаа болоо зах зээлийн үл ойлгох одоо зах зээл өөрөө маш үл ойлгомжтой бус байгаад байгаа учраас тий маркет бол маш волатиль олгоотой хөдөлгөөнүүдтэй болсон. Тэгээ энэ үеүүдээр яаж сандарч төлөвлөгөөгүй арилжаа хийж одоо дансаас авалж явах оронд хүлээцтэй хандж байгаад яг өөрийнхөө өндөр статистиктай сайн магадлалтай арилжааныхаа төлөвлөгөөн дээрээ илүү стартапууд дээрээ сайн хүлээцтэй хандж байгаад арилжаа хийвэл илүү зүгээр юм болов гэж сануулахаар байна. За тэгээд дийлэнх нь л алтан дээр арилждаг байгаад байгаа учраас энэ видеог алтаар хийгээд дуусгачихъя. За тэгээд үлдсэн одоо биткойн, за Nasdaq, газрын тос тэ гэх мэтчлэн би өөрөө бол Nasdaq дээр бас төлөвлөгөө арилж яадаг болоход Nasdaq-ыг нэлээд сайн одоо техник шинжилгээ хийж арилжааныхаа төлөвлөгөөнүүдийг бол хуваалцдаг. За гэх мэтчлэн эдгээр бүтээгдэхүүнүүдийг скул дотроо бичлэгийг нь хийгээд нэгтгэх юм уу 2 дахь өдрүүдээр. За 2 дахь өдөр би өөрөө бас лайваар вебинар орж байгаа шүү заяа. Одоохондоо энэ 2 сарын хугацаа 2 сарын одоо хуваар дээр бол байнга 2 дахь өдөр бас байгаа. Тэгэхээр тэр өдрүүдээр бас орё. За тэгээд ямар ч тач дийлэнх нь алт арилжаалдаг учраас алтыг яриад энэ видеогоор төр өндөрлүүлчихье. Эх 7 хоногийнхаа арилжаанд амжилт хүсье. За тэгээд скул дээр зүгээр бүртгүүлээд ороод ирээрэй тий. Энд чи байгаа мэдээлүүдээс уншаад суралцаад яваарай гэж хүсгээр байна. За тэгээд амжилт хүсье. Баяртай.